Тэгээд бас энэ шин CD гаргасан байна тий. Тэгээд ер нь танаа энэ шин CD-ний чинь яг гол концепц нь юу вэ? Гол нь одоо бид нар яг амьдрал хоёр үүний байдаг шлээ тий. Нэг нь төрөх, нэг нь үх. А бид нар нөгөөтхийн дуулдаг, үхлийн дуулдаг. Үхлийн тухайд дуулдаг. Хүнд рок хөгжиж эхэлсэн ихэнх үеэс буюу 70-80-аад оны үед үзэгчд өөрсдийн шүтэн бишэрдэг хамтлаг дуучдын тоглолтыг үзэхдээ тэдний дуг даган дуулж театрчлсан үзүүлбэрийг нь үд салгалгүй харж баясдаг байсан бол орчин үеийн метал хамтлагуудын тоглолтыг үзэхээр ирсэн залуучууд энэ хүчирхэг хүнд хурдастай хөгжмийг зөвхөн бие сэтгэлээр нь мэдэрч кайф авдаг болсон байна. Ийм стилд дуртай хамтлагийнхаа дуг караокед дуулж байгаа мэт дагаж дуулдаггүй. Бийдээ хөрөмтлөгдсөн энергийг сонсож мэдэрч гадагш харгаж илэрхийлдэгэн хөндлөнгийн хүний нүдээр харахад ямар нэг гаж хөдөлгөөн хийж байгаа мэт бие бие жолоодох чадваргүй болсон мэт харагддаг байна. Метал сонсдог залуучууд өөрсдийнхөө энергийг одоо бус салбарынхаас арай илүүтэйгээр илэрхийлдэг л дээ. А дотроо хөрөмтлөгдсөн тэр их энергийг дуртай хамтгийнхаа хөгжмийг сонсоод гадагшаа гарна гэдэг бол одоо кайп юм шиг байна. Ашин жалх хамтлаг анх тоглож байхдаа тайзан дээр эвэвэл мөртлөө ямар нэг одоо сэргэж шигэлцсэн юм шиг тийм одоо хөдөлгөөн хийж ингээд бид нар тоглодог байсан. А тэр нь болохоор хүмүүст одоо зүудэн дармаар мугач гэдэг юм уу тийм санагдаж тэгж хэлэгдэжсэн үе бол байсан. Яг гоо тэгэд энэ бүгдээс харахад хүмүүс болохоор метал хөгжим сонсдог залуучуудыг ер нь их бүдүүлэг. За одоо гимт хэрэг хийдэг. Аа хар тамхи татаж одоо биеэ жолоодох чадваргүй болсон байдаг. Ер нь одоо муу талаас нь гэж хардаг. Аа сонин эвлүүд дээр бол одоо мөн одоо метал сонсдог залуучууд маш их гимт хэрэг хийж байна гэсэн тиймэрхүү маш их цацгцсан байдаг. Ингээд би энэ кино хийж байгаа хавцтай ер нь одоо ял эдэлж байгаа, харигдаж байгаа залуучуудаас хичнээн хүн одоо байдгийн гэж ер нь фитнес судалж үзлээ дээ. Ингээд нэг 20 ханг дээр бид нар очсон. За энэ бол 421 дугаар анги буюу амгалангийн 20 ханг байгаа. За тэнд бид нар одоо хэсэг хамтлагуудын хамт бид нар бойно тоглолт хийгэр очсон. За тэнд бол ер нь одоо 300-аад харигдлууд одоо ял эдэлж хүмүүж байдаг юм бэлээ. А ингээд эндээс судлаад ингээд үзэхэд энэ 300 хүн дотор ерөөсө 2 хүн жинхэнэ метал сонсдог, метал хөгжим жинхэнэ шүтдэг тийм залуучууд байсан. За ингээд энэ хоёр залуучуудын яриаг сонсъё. Нийгэмд яг ямар ойлголт байдаг вэ гэхэлээр яг метал рок хөгжим сонсдог залуучууд их тийм хар тамхи хэрэглэдэг, уу шавхдаг, шаарлахдаг тийм балмад гэж ойлгодог. Ер нь болж утгүй юмнууд иймэрхүү залуучуудаас гардаг гэсэн ойлголт үү. Тэгэд одоо бодоод төсөл өнөхөр тийм балмад тийм байлэр зэрлэг хүмсэл үү тийм бол энэ шарангоорсон төрчихний яах юм. Тэр манаач чухал шаран дарах амрах нь ч жоохон эргэл мэд тийчэл шаран дарчдаг. Өнөөдөр энэ амгалангийн 20 хангад ял эдэлж байгаа хугацаанд харж ажиглаж байна л да. Тэгэд энэ ч одоо ингээд 304-аар төрөлтөлөгт хоёрхан рок хөгжим сонсдог залуу. Бусна ландгаар нэг шоколад дуу pop бүлэг болсон хачаач хөдөөний соёлыг хотдог хөх гэдэг юм. Тийм сонирхолтой. Залуучууд хүмүүсийн энэ ойлголт бол буруу юм аа. Хөгжим бол хүнийг төлөвшүүлдэг болохоос хүнийг эвдэж гаж мух болгодоггүй гэж. Тэр ч юм уу рок хөгжим. Би ч одоо 92 оноос хойш метал хөгжим сонсч эхэлсэн л да. Аах тэгэл би ч юм уу rock shit ганц нэр үзэл. Тэгэд олон бас нэг үе бол Монголд бол нарч гэж 10 15 дугаар 20 жилийн өмнөх үед бол шал өөр очив бас. Нэг юм ч бас ер нь тодорхой хэмжээгээр хүлэн төвшөөрчлээ. Тэгээ миний зүгээр өөрийн хувьд ажиглаж харснаар өөрийнх нь залуучууд дээр би ажигласнаар манайх нэг 200 гаруй залуучууд би рок хөгжим сонсдог. Тэд нар маань ихэнх нь 1-2 дээд сургуульд төгссөн. Доотлон 1-2 гадаад орноор явцсан. Үзэл бодол нь задарцсан. Хүнд өөрийгөө илэрхийлэх хөгжмийн одоо тэр мэдрэмжээрээ дамжуулаач юм уу? Үзэл бодол нь хөгжтсөн тийм байдаг юм байна лээ. Ашин салхи хамтлагд ховд бол ашин салхи бол одоо ер нь бол
үнэхээр сайн продюсер, сайн юунд итгэж яхаа бол гадаашаа гарахаар болсон гэж бодоод байгаа хгүй. Яван гол нь одоо энэ амлагч хэдэн жил болж байгаа. Хэдийэр насны хүмүүс идэв лээ те. Тэгээд яг бичтийн жанртаа те хэдэн жил тууштай өмнө явж байгаа лээ те. Үнэхээр өмдөө бахархдаг байхгүй. Би өрөөндөө чи одоо би одоо энэ ялт хэлж байгаа би сонсогд айсан шиг сонсогд өмдөө л байхгүй. Кафе өгдөг байх. Энэ чинь Монгол хамтлаг гэж бодохоор л шал өөр байгаа юм чи. Айсан салхи хамтлагууд би өнөөдөр айсан салхи хамтлагийн хамтлаг дүгнэлт өгөх хүн бол биш байх. Ямар ч хэлсэн та нар шүү. Та нар чадж байна. Өнөөдөр Монголд бол үхээр чадж байна. Гайхалтай. Манайд одоо бидний социализмын үед одоо ар ганцаараа зүтгэж ирсэн бодвол манайд одоо рок тоглодог, метал тоглодог хамтууд одоо маш их үлдэж бий болсон байна. Энэ бол их сайхан. За, рок тоглодог хамтууд гэвэл мэдээж манай даалдартай хаан гадлаг, урд хамтлаг байна. Soft rock хэлбэрээр тоглодог Чингис хаан хамтлаг, мөн гаранж стилээр тоглодог Нисан хамтлаг байна. За, шинэ залуу хамтлагуд гэх юм бол одоо орчин үеийн рок хэлбэрээр маш олон төрөлд байдаг альтернатив панк рок гэх энэ хэлбэрүүдэд тоглодог манад одоо шинэ залуу хамтлаг, баян хамтлаг, юмс хамтлаг гэж цаашаа өшөө зөндөө хамтлаг гэдэг. Мөн энэ рок хэлбэрээр дуулдаг эмгтэй дуучинч байна одоо Сүндрий Аг байгаа. За, харин метал стилээр тоглодог хамтлагуд гэх юм бол айшин шил хамтлагаас гадна зүгээр л хамтдаг байна. За, зүгээр л хамтдаг бол одоо Блэк тал стилээр тоглодог. Метроном хамтлаг байна. Ну метал стилээр тоглож байна. За, булсараа дэгэш гэдэг юм уу тийм ээ. Номац хамтлаг болохоор дит металаар тоглож байна. Шин залуу хамтлууд гэх юм бол хос сүх гэдэг хамтлаг байгаа. Дит стилээр тоглож байгаа. Ер нь одоо ингэж метал хөгжсөн бол рок стилээр тоглодог хамтлаг бол маш их болсон байна. Ингээд энэ хэлбэрээр тоглодог хамтлууд олон болоод ирэхээр одоо бид нэр энэ тоглож байгаа төрөл жанруудыг одоо хооронд нь ялгаж салгаж ойлгох хэрэгтэй болж байна. Ер нь бол одоо орчин үеийн рок хэлбэр метал хэлбэр гэдэг маань орчин үед биеэ даасан тоста хэлбэр болж хөгжиж байгаа гэдэг нь хүмүүс одоо заавал ойлгохтой. Метал хэлбэр одоо рок хэлбэрийг одоо хооронд нь хольж ойлгож болохгүй цаг болсон байгаа. Энийг бол та бүхэн ойлгох хэрэгтэй. Ер нь яг та рок гэдэг маань рок хэлбэр маань бол ер нь олон нийтэд зориулагдсан. Одоо нийтийн зориулалттай одоо хүмүүсийн таалагдах одоо эх орноо ч юм уу эх орн ээж аав хайрдварлаад болдог ийм олон нийтэд зориулагдсан ийм хөгжим байна. Метал хэлбэрийн хөгжим нь болохоор олон нийтийн биш зөвхөн тодорхой хэсэг хүрээнд зориулагдсан андерграунд гэж ярьдаг одоо анти коммершиал гэдэг нь орлогын бус тийм ээ. Ийм одоо маш ирчүүлээтэй ер нь одоо яг уу тийм одоо маш харгас тийм хүчтэй тийм ирчүүлээтэй тийм урсгалтай. Энэ бүгдийг одоо манайхан ам болно. Ялгаж ойлгох хэрэгтэй. Манай хамтлаг дуучид гадаадад их тоглох болж, ихтэй тухайн орнд амьдарч байгаа монголчууддаа л тоглоод ирдгийг хүн бүхэн мэднэ. Харин манай ардын урлагийнхан тэр дундаа язгуур урлагийнхан, сонгодог урлагийнхан жинхэнэ гадаадад амьдарч байгаа гадаадынханд тоглоод Монголынхоо урлаг соёлыг мэдрүүлээ таниулаад ирдэг нь бахархууштай. Харин хамтлаг дуучдын хувьд энэ тал дээр бас жоохон дутагдал бий. Айсан салхи хамтлагийн хувьд метал хөгжмийн, рок хөгжмийн сая сая пэнүүдтэй орс орн тоглох мөрөөдөлтэй байсан юм. Энэ мөрөөдлөө тэд 2010 оны 4-р сард Monster Metal-а нэртэй Оросд болсон фестивалд оролцож Монгол улсад бас үхлийн метал рок байдгийм шүү гэдгийг
таньдсан. Орсууд бол монголчуудыг тэмээ унаад Яалба хамтлагийн дууг сонсоод явж байдаг хүмүүс гэж төсөөлөлттэй байснаа. Үнэхээр ямар гайхамшигтай метал рок хөгжим, өхлийн метал хөгжим тоглодөг юм бэ гэж шагшин бичиж ирснийг нүдэрээ үтсэн амьд гэрчин би байна. Үнэхээр би энэ рок фестивалд оролцож айсан салхи хамтлагийг тоглож явахыг үзээд бахархах сэтгэл төрж байна. Бас энд ч гэсэн бас хэлмээр санагдаж байна. Бид нэр одоо яг өөрсдөө энэ нэг зардал дээр байж байгаа юм да. Маа тоглолтын үе байна. Бид нэр сая орж жоохон хөдлөмө дуурж үз тээ. Ерөнхийдөө бол дууралт бол маш сайхан байна. Одоо ингээд манай нэг үзэж байгаа хүмүүс нь ирсэн байж байгаа тээ. Аваад тэгэд хамгийн гол нь одоо орооныхаа тоглолтонд би арахад бэлэн байна. Одоо 2 цагийн дараа бид нэр гарлаа. Дайш митала. Дээмээ энэ бол хүчтэй хүмүүсийн хөгжим гэж хэлэх байна. Хүчрэг хүмүүс дохно гэж. Хүчтэй хүмүүсийн хөгжим. Эсвэл өөр боломжгүй. Хипхоп, регги бол чулуудын хөгжимчтэй. Энэ хөгжмөөр бид амьдрдаг. Бидний бүгдийг өгдөг юм. Энэ бидний амьдрал, бидний хөгжим. За хүрээд ирлээ тэрүүн. Аль юу наашир. Энэ үнэхээр чанартай. Зарчмын хөдөлгөх юм бол надад үнэхээр гинтийн билэг боллоо. Монголд ийм сайн хамтлаг байдаг гэж үнэхээр сансаггүй шүү. Дээмээ бид үнэхээр санаагүй Монголд эсхий гэрээс өөр зүйл байхгүй л гэж бодсон юм шүү. Би интернетээс дүрс бичлэг харсан л та. Гүнзгий сэтгэл төрүүлсэн. Үнэн дээр бол жирийн үзэгдэл биш ээ. Монголоос ирж буй анхны хамтлаг учраас бид сонсох болно. Бидний таалагдах ухаа гэж бодож байгаа шүү. Таны хамтлагийн тоглолт надад маш их таалагдсан. Ерөнхий дугуурлт чинь их таалагдлаа. Микс байдлаар. Тэгээч дугуурлт нь мэдрэмж цайтай. Та нар өөрсдийн үндэсний орлогыг шингээж өгч чадсан байна. Жинхэнэ утгаараа хүнд метал болсон байна. Тийм шүү. Үрлцээс явагдал чинь маш их баярлаа. Үнэхээр сайн байна шүү. Та нарт баярлалаа. Энэ 2011 он бол манай айсын сэлхийн 25 жилийн ой тохиож байгаа. За энэ маань ямар учиртай гэхээр 1986 оны 3-р сард баяраа маань анх айсын сэлхэд соолгогдож нар орж ирсэн. За ингээд бид нар урд нь гуруудаа байсан учраас баяраа маань цолтойч нар орж ирснээр бид нар бол жинхэнэ хэв металыг тоглож эхэлсэн байдаг. За тэгээд бид нар энэ 25 жилийнхаа ойд зориулж бид нар бол одоо энэ таног энэ ойд зориулж хийж байгаа. А мөн энэ 2011 онд бол бид нар төлөвлөсөн бол маш их байгаа. Ямар ямар хэдэн төгөөбэй хийн за ингээд шинэ дорн зүгийн салхи концертныхаа бэлтгэлд орсон байж байгаа. Тэгээд бол бид нэр бол энэ жилд бол нэгэн их яхуу дайсан ажилтан гэсэн тийм ядтай байгаа. Хамтлагийн хувьд бол одоо 25 жилд бол одоо тодорхой хэмжээгээр нэлээх хугацаа. Энэ хугацаанд бид нар одоо ямар ч байсан бид нар өөрсдийн гэсэн одоо стилээрээ тоглож гэж Монголынхаа арт түмэнд одоо ингээд уран бүтээлүүд хөргөж үдийн зэрэгтэй үүсэнтэй одоо бид нар миний хувьд бол одоо их талархгүй штэ байна л да. Яг бол Монголд одоо хүнд рок стил их яг тууштай явж өнөөдөр хүрч байгаа хамтлаг бол одоо манайх л байх л гэж бодож тайна. Хүнд рок стилтэй. А яг бид нар тухайд бол хэв метал гэж явж байсан. Одоо бол бид бол дит метал гэж явж байгаа. Дит метал гэдэг нь одоо өнөөдрийн дэлхийн рокийн одоо хөгжлийн харахад бол одоо хамгийн хүнд метал тим одоо рок хөгжлийн өсөл байна. Энэгээр бид нар одоо ингэж явж байна. Хожид гэсэн бид нар тодорхой хэмжээгээр одоо тодорхой хэмжээний хугацаагаар явах болно.
хөвчөд ерний хизээ хөвт явна гэдэг бол одоо тайлбар хийхэд бол жоох хэцүү байна. За эсэнслэг хамтлах маань болохоор өөрөө яг цаг хугацаанд бас том том хувирлтуудыг маш их хийсэн байгаа. Тэгээ хэви метал, дэд метал хөтчлөн. А тийм учраас одоо ч гэсэн манай дараагийн цомог маань дууралтын хувьд, хөгжмийн хувьд бас нэг өөр төвчөнд очих байх гэж бид нар хичээж зурж ажиллаж байгаа. А тэгээд сүүлийн одоо орчин үеийн метал хөгжмийн яг хувьслаад агаад тэр утгаараас тодорхой хэмжээнд хувирхыг хичээж байгаа. За өнөөдрийн төвшөнд бол Монголын метал гэж ярих юм бол жоох хэцүү л дээ. Одоо хамтлагууд бол яг металаараа ингээд жанр жанраараа явж байгаа хамтлагууд бол ерөөдөө цөөхөн тэгээл ингээл нэг янз янз юм тогтоод явж байгаа. Яг ингээд хүнд гэх юм бол яг хэд хэдэн хамтлаг юм метроном зүгээр л энэ хамтлагууд бол яг ерөөдөө сайн сайн хийх бах. Бид бас ингээд эсэн дэлхийн өмнөөс ингээд хүлээж байгаа. Бас сайн сайн уран бүтээлүүд бас хийх баха. Ашин шил хамтлаг 25 жил метал стилд метршгүүгээр үнч тэмцэж ирлээ. Хойшт ер нь тэмцэх болно, хойшт явах болно. Тэм учраас метал хөгжим мантава. Иймхүү метал хөгжим баруун Европоос гараган авч Аз, Америк, Латин Америк бүр талын Монгол төртөл орж ирчихсэн хүрээгэн тэлж хөгжсөөр байна. Өнөөдөр манай Монголд метал усгалаар тоглодог олон шин залуу хамтлагууд гарч ирж байна. Бид дэлхийн метал хөгжмийн усгалтаа иймхүү хөл дийлэн алхаж явна. Метал хэмээх энэ аймшигтай хүчирхэг хүнд хөгжим даян дэлхийд хөгжсөөр хүрээгээ тэлсээр бас шинчлэх цаар. Метал хөгжим нь хүний ямар улс төрийн замналтай